За байнгын хорооны салбарт үйлдэлтээс асуух асуулттай гүшин байна. Араач гүшин асуултаа тавья. За баярлалаа. Би түрүү нэг асуулт тавьж үзсэн юм а энэ. Дархан сэлэнгийн орёноос ургамлыг одоо үндсэстэй нь ухаж шуудаж одоо гаргаж байна. Тэгээд энийг шалгаж үзээч, эргэж хэлээч гэж ярьж үс юм байгаа. Энийг сонирхсон болов уу? За. За тэгээд төрөөчийн чуулгандаар яригдээд энийг тодруулъя гэж ясан баха. За ганс үг сайт. Хариулъя. Сонирхсон. Тэгээд манай байгаль орчны албан дээр бол ганц нэг гомдол ирсний дагуу шалгаж үзсэн. А тэгээд тэр шалгалтын мөрөөр бол яг тийм төвж байгаа хүмүүс бол ерөөсө тааралдаагүй гэсэн. А манай газраас зөвшөөрөл авдгийн. А тэн дээр бол ямар нэгэн юу дархан сэлэнгийн орёноос ургамал түүнэ гэсэн зөвшөөрөл авсан аж ахуй нэгж байгаагүй. Загийг янз бүрийн зориултаар их хэрглэж байгаа л да. Тэгээд энийг онцолж ер нь байгаль орчны яам яавч авч үзэж байгаа юм бэ? Энэ хуулинд бол одоо заг нэрээрээ зүгээр зарим нөхцөлд бол ой гэж их авч үзээд байгаа л да. Тэгээд загийн ургамлыг бол одоо өдөөгийнхэн түлшинд маш их хэмжээгээр хэрглэж байгаа. Тэгээд үүнийг нөхөн сэргээхэд бас ойг нөхөн сэргээхэд тодорхой хэмжээний зардал олгоод ингээд явж байгаа. Тэгээд загийг нөхөн сэргээхэд одоо онцгой анхаарах ямар одоо боломж асуудал байна вэ? Энэ чиглэлээр байгаль орчны яам энэ ер нь ямар асуудлыг авч үзэж байгаа вэ гэсэн. За. Чи хариулах уу? За. Загаан сөксэй. Нөгөө хэрэг хөтөлбөрийн өрөөнд бид нар энэ уурамцлын өөрсөн дасан зогсох чиглэлээр говийн бүс нутгуудад энэ тоор цаг гэх мэт энэ нутгийн ургамлуудыг нутгшуулах асуудлаар бол нэлээд судалгаанууд хийгдэж байгаа. Тэгээд хөрөнгө санхүүгийн асуудал гол нь байгаа. Энэ загийг түлшин энэ бол өөр энэ хуулинд бол огт хамаарахгүй л дээ цаг бол. Загийг зөв түлшинд хэрэглэхгүй байх асуудлыг яаж шийдэх вэ гэхээр энэ нөгөө хангаан бүсээс түлээний мод бэлтгэх асуудлыг ийм нэгдсэн логистиктэй болгож шийдэх юм уу? Эсвэл энэ нөгөө хаас конхсын үйлдвэрлэлийг эрчимжүүлвэл эндээс гарах бүтээгдэхүүнийг бас логистиктэнд оруулж түгээх асуудал. Өсөө нэг юм нь газыг хөдөө малчдыг ялангуяа говийн бүсийнхэн бол хил орчмынхан нь бүгдээрээ газ хэрэглэдэг болцсон байл. Тийм учраас бол газын хэрэглээг сурчлах чиглэл нэг баллон газыг бол нэг сараас хоёр сарын хугацаанд хэрэглэдэг. Тэр нь зардлын хувьд, хэрэглээний хувьд хялбар тэргээ. Тэгээ энэний талаар бол одоо нэг нэвтрүүлэг бэлдээд бас сурчлагын чиглэлээр яваад аа тэгээд яаж бөөнөр нь газ оруулж тусгай бүрчилсэн хэмжээгээр хаанаас хангаж болох вэ гэдэг талаар бас судалгаа хийж байгаа. За. За баярлалаа. Гамбын мэгш асуултаа тавья. Баг бид нөгөө гене банк чи энэ хуулиараа зөвшөөрөхгүй юм уу гэж. А тустаа юугаар явах юм бэ? А нөгөө нэг үндсийн авдаг нөгөө метр ургаад нөгөө дэрэгвэр жиргэр үйл нөгөө дормтос хятад тавьчих нэг шууны эсрэг ханьяат нэ метр хийдэг. Тийм мэт ургамлуудыг чинь болоо энэ хуулиараа бас арай жоохон босго мосго тавиад явчих юм те. А гене банк бол тустаа юугаар зөвшөөрөх юм уу? Манайх одоо нэг гадаадд брэнд болохоор Монголын өөр газар ургадгүй зөвхөн Монголд байдаг энэ олон 3000 зүйлийн ургамал дотор чинь зөвхөн Монголын гэсэн брэндтэй юмнуудаараа гене фонд байгуулна гэдэг бид нар илцүүлэг явуулсан юм шүү дээ. А тэр нь бол нөгөө хуулиар зөвшөөрлөө өөр юугаар зөвшөөрөх гэсэн юм байна те. За ойлгол. За. Ганс өгсөд. Бага хорооны дарга нэмж уу. Энэ гене фондын хууль одоо орж ирнэ. Боловсруулагдаад дууссан байгаа. Одоо ингээд өргөн барьна их хурлд. За, баярлалаа.